Хүмүүс бидний бие эрхтний тогтолцоо тайлгдаж чадаагүй шинжлэх ухааны тэрл олон асуултуудыг үлдээсээр хэлжээ. Дэлхий дээр амьдрагч хүн амьтны эдисийн зүй тогтоц, бие эрхтний анатом, тэдгээрийн учир шалтгаан хэрхэн хувьсдгийг задлан шинжилж, өвчин эмгэгийн үед хүний бие махбодод ямар өөрчлөлт гарахыг мэдэхгүйгээр аливаа нэгэн өвчнийг оншилж эмчилж чадахгүй байсан. Харин өнөөдөр энэ бэрхшээл ард үлдэж, шинжлэх ухаан хурдцтай хөгжиж, тайлагдахгүй онцгууд суурсаар байна. Монгол улсад эмгэг судлалын алба 1933 онд үүссэн бөгөөд төв болны эцсийн дэргэд эмгэг анатомийн тасаг байгуулагдсан эмгэг судлалын тусламж үйлчилгээг үзүүлж эхэлснээр Эдүгэгийн эмгэг судлалын үндэсний төвийн тулгын чулуу тавигдсан. Зөвлөл социалист бүгд найрамд холбооны улсын эрдэм шинжилгээний 4-р экспедиц эмгэг анатомч Йосиф Адольфович Куспицкий төв болны эцсийн дэргэд эмгэг анатомийн тасаг улсын хэмжээнд эмгэг судлалын төрөлжсөн тусламж үйлчилгээ үзүүлж, мэрэгжил арга зүйн удирдлагаар хангах, эмнэлгийн мэрэгжилтний төгсөлтийн дараах сургалт, эрдэм шинжилгээний ажил эрхлэх лавлгаа төв, лавлгаа лабораториум. Монгол улсын эмгэг судлалын шинжлэх ухааны тэргүүлэгч байгууллага байхад эрхэм зорилго оршин. Байгууллагын үнэт зүйлс мэрэгшсэн ёс зүйтэй, ур чадвартай хүний нөөц. Тэгш хүртээмжтэй чанартай аюулгүй тусламж үйлчилгээ. Лавлгаа лабораторийн эдис судлалын лавлах шинжилгээ хийж гүйцэтгэх үүргийн дагуу 2012 оноос эхлэн онш батлах эдисийн доторх химийн бүрэлдэхүүн, уурга, нуклеин хүчил, өөх, өөрсдөрөгч фермент, нөсөө дааврын өөрчлөлтийг илрүүлэх гистохимийн будаг урвалжийн тоо хэрэглээг нэмэгдүүлэн шинжилгээнд ашиглаж байна. 2017 оноос эхлэн MNS ISO 15180-2015 эрүүл мэндийн лаборатори чанарва чадвархад тавих шаардлага стандартыг хэрэгжүүлэгч байгууллага болох зорилтын хүрээнд үйл ажиллагаанд мөрдөх эстаслын амьд сорцыг шинжлэх 7 стандарт, эдисийн судлалын лабораторийн техник ажиллагааны 7 стандартыг стандарт хэмжил зүүн газараар батлуулсан ба лабораторийн үйл ажиллагааг зохицуулах баримт бичгүүд болох эмгэг судлалын тусламж үйлчилгээний журам 36, шинжилгээний стандарт ажиллагааны заавар 21, бүртгэл 78, маягтыг 21-ийг боловсруулж үйл ажиллагаанд тогтмолжуулан хэрэглэж байна. Орчин үеийн шинжилгээний аргачлал болох эд, хим, дархлаа судлалын техникийг хослуулан нүдээр харагдах төвшөнд эдийн өвөрмөц бүрэлдэхүүн болсон тэмдэгжүүлсэн өвөрмөц эсрэг бие, эсрэг төрөгчийн комплексыг илрүүлэх иммуногистохимийн шинжилгээний аргачлалыг 2015 оноос эхлэн үе шаттайгаар нэвтрүүлж, молекул генетикийн лабораторийн тоног төхөөрөмжийг 2018 онд хүлээн авч үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Эмгэг судлалын оншилгооны чанарт гол анхаарлаа хандуулан ажиллаж байна. Үүний тулд бид аймаг орон нутагт эмгэг судлалын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа лабораториудыг нэгдсэн гадаад хяналт үнэлгээнд хамруулан эмгэг судлалын тусламж үйлчилгээний чанарыг сайжруулан ажиллаж байна. Тухайн эрүүл мэндийн байгууллагууд үнэлгээний дүнг танилцуулан цаашид тусламж үйлчилгээ хэрхэн сайжруулах талаар зөвлөгөө дүгнэлтийг өгч, мэрэгжил арга зүйгээр хангах ажлыг эрчимжүүлж байна. Чанарын гадаад үнэлгээ, оншилгооны үнэлгээ, техник гүйцэтгэлийн үнэлгээ, эмгэг судлалын шинжилгээний протоколын үнэлгээ гэсэн 3 төрлөөр хийж гүйцэтгэж байна. Зайн, оншилгоо. Эмгэг судлалын үндэсний төвд 2016 онд эрүүл мэндийн яамнаас хөрөнгө оруулж, Японы Vision Tech, Skyner, Microsoft-оор хангасан нь Монголын телепатологийн хөгжилд оруулсан маш том хөрөнгө оруулалт болсон. 2017 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хамтын ажиллагааны хүрээнд телеконференцийн ижил бүрэн тоног төхөөрөмжийг суурилуулан Улаанбаатар хот болон аймаг орон нутгийн эмч нартай хамт ирсэн хурлыг зохион байгуулж, мэрэгжил арга зүйгээр ханган ажиллаж байна. Улсын хэмжээнд 51 эмгэг судлаач эмч нар ажиллаж байгаагаас эмгэг судлалын үндэсний төвд 35%, Улаанбаатар хотын бусад эмнэлэгт 28%, аймаг орон нутагт 37% тус тус ажиллаж байна. Эмгэг судлалын үндэсний төвийн нийт ажлагчдын 30% нь мэрэгжлийн зэрэгтэй, 20% нь боловсролын зэрэгтэй ба 3.3% нь эрдэмийн зэрэгтэй боловсон хүчин ажиллаж байна. Эмгэг судлалын үндэсний төвийн дэргэдэх эрдмийн зөвлөл нь 9 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Тус эрдмийн зөвлөлийн үйл ажиллагаа нь
төвийн эрдэм шинжилгээ судалгааны тэргүүлэх чиглэл, ойрын болон хэтийн зорилго зорилтыг тодорхойлох, эрдэм шинжилгээний ажлын жилийн тайланг хэлэлцэв. Эмгэг судлалын албыг хөгжүүлэх чиглэлээр дотоод гадаадын байгууллагуудтай хамтрах, төвийн үйл ажиллагаатай холбоотой санал зөвлөмж өгөх. JICA олон улсын байгууллага Японы Хирошима их сургуультай хамтран 2018-аас 2020 онд хэрэгжих уушиг тоосч хөгжин асбестийн шалтгаан дамсгалын замын өвчний эрт үеийн уншилгооны чадамжийг сайжруулах төслийг хамтран хэрэгжүүлж байна. Эмгэг судлалын үндэсний төв нь эрүүл мэндийн хөгжлийн төвтэй хамтран төгсөлтийн дараах сургалтыг зохион байгуулдаг юм. Үүнд үндэс мэргэжлийн анатомийн эмгэг судлалын резидентийн 2 жилийн сургалт, төрөлжсөн мэргэжлийн эсийн эмгэг судлал, хүүхдийн эмгэг судлалын 6 сарын сургалт, төрөлжсөн мэргэжлийн эдисийн лабораторийн техникчийн 3 сарын сургалт, гистологийн лаборантын мэргэжил болгох 1 сарын сургалт, мөн эмгэг судлалын туслах ажилтны мэргэжил болгох 45 хоногийн сургалтыг бие даан явуулж байна. За энэ сургалт 2018 оноос видео хурлын иж бүрэн тоног төхөөрөмжийг ашиглан орон нутгийн эмгэг судлаач эмчнэрт зориулан их хүүхдийн эмгэг судлал сэдвүүтэй мэргэжил дээшлүүлэх зайн сургалтыг хийж байна. Мэргэжлийн Монгол, Англи, Орос хэлээр хэвлэгдсэн 250 гаруй ном, сонин сэтгүүл, сурах бич бүхий номын сантай. Гадаад сургалт. Эмгэг судлалын үндэсний төвийн нийт ажлагчдын 30% буюу 18 эмч эмнэлгийн мэргэжилтэн сүүлийн 5 жилийн хугацаанд гадаад улс оронд мэргэшүүлэх, мэргэжил дээшлүүлэх, богино хугацааны танилцах, туршлах судлах зорилгоор сургалтанд хамрагдсан.